үүдээ турсан ардаас нь тахиж ороод байгаа юм даа. Наа чи хилчихгүй байх шүү дээ. А? Сайхан. Гендрийн нилээ чи. Тэр чин буцаа буцаа. Зацаа. Залуу. Залуу. За заагач. За дөргөөгөө дөгөө багшаа дөргөөгөө дөг. Хамгийн хэрүүлч. Яа цацаа. Яа цацаа. За за за. Зэрэг зэрэг. 1 2 3 1 цацаа. Тэгвэл хамгийн муухан ааштай залуу. Хой, ер нь ингийа тэгээд эзэн олдохгүй шууд нэг рүү бухцаа юу. Төмрөө гэж. Завандрата би орё. Хамгийн хайш. Өөрөө хайш бүхнэрөө тодорхой. Одоо надад тодорхой юм байхгүй. Чи ор. Гүй гүй би гүй ийшээс. Гүй гүй дэмжлээ. Зүгээрээс би бичи. Багшаа наваг татвар. За цацаа багшаа. За. За төмөр. Хамгийн намхан залуу. Урцаа байж гараа. Метр а метр хүрхүү үгүй юу? Урцаа метр гараа. Метр 67. Хөө чи одоо бос зогсоод байна уу суугаад байна уу? Өчмөгөө урцсан байгаа шүү дээ. Үлмигээ өргөцөн байх чинь манай ангийн говийн ганц залуу. За хой, золоогоор хэлүүлээ, золоогоор хэлүүлээ, золоо хэлээрэ. Тэ, төмрөөгээд нэг хэлээд гээч тэ. Аа. За за за. Би орд нь чи төмьёо. Төмьёо юу? За манай ангийн хамгийн хашин. Батар. Хоёр дахь номнаас шүү. Өөр ямар юм гэдэг? Батарлаа наа цаа наа наа цаа муу юмд олох дээр байж тээ юу яаж авах вэ хохон олтой сайн юмд олох бохгүй байхгүй өөртөө өөртөө хоёроос за ой сайхан сэтгэлд нэгэ тодруулж гаргая манай жаргалсан жаргал муухан тийм дээ жаргал юм лөө за хийч буруу сандгуу жаргалаа а чи надаа буруу сандгав л үстэй го багшаа эргэтэй эмхтэйгээр маргалтаад юм. Жоо маргалтаад. Хамгийн сайхан сэтгэлтэй бүсгүй юм бэ? Байхгүй манаа гэдэг. Ястаа байхгүй. Хөөе. Нэг хүн рүү бух гисэн штэ. Манай зодоо сайхан сэтгэлтэй штэ. Тим шүү зодоо. Энэ зодоо. Жохо энэ тэнд юм аа мартаа салга салга өргөд байдаг болохоос зүгээрээ тий. Тий, дараа өргөд байдаг. Залуу. Намсан. Бүстэн эрэхтэй гэж байна чи. Жаргалаа олсон. За тэгвэл хамгийн ангийнхны хатвэлээс сэтгэл тавьсан юм байна. Хурцаа. Би шүү. Хоёр дахь номнөөс. Ой, тэр залуу ой. Сандал дээр зогсоод байгаа мó эсвэл зогсоод байгаа мó зүгээр. Босооч. Хурцаа. Өөртөө баярлаа гэж хэлхүү. Урва. И баярлаа. Баярлаа яг ий. За одоо нэг юм санал байна вэ? Цацаа гшэ баярлалаа. Баярлалаа. Баярлалаа гшэ. Баярлалаа. Баярлалаа. Багшд асуулт байгаа. Асуулт байгаа юу? Байгаа. Дууссан уу? Дуусаагүй юу? Одоо ингээм юм санал байна. Одоо угаасаа энэ бичлэг биднэрт цаашдаа мөнхөрч үлдэн тийм үү? Хүн болгонд 1% сидэгэр очино. Тийм ээ? А энэ зардлыг заа юу ангийнхаа төлөө явдаг нэг хүн гаргана гэсэн шүү. Хурцаа. За за нарган байсан юм а цухад зарлсан үйдэндгээ мөнгө төгөргөө хураалгах чинь зүйтэй тийм ээ. Тэгэхээр юм байна уу? Одоо эхнээсээ босоод заа юу
За нара босцсон байна. За нараагаас эхлэе. Бэжи босч дээ нара. За өөрийгөө танилцуулаад наса хүүсээ хочоо хилээд ээ яа. Юу гэж хочоо. За хилээрээ хилээрээ. За нара хурдлая. Намайг оо нар гэж яг гэдэг. Нас 22. Хүүс. Тэм шиг байх гэж. За хоч. Энэ хой. Хоч хоч хоч. Ой хүн ч гэсэн бас нэг адгуусны төр амтны төр шүү дээ тийм ээ. За дараагийнх. А оюун баяр боссоо. За оюун баяр. Нараа сууж олно. Оюун баяраа босоорой. За босооч дээ. Басаач басаач. Нас. Ой биш нэр нэр. Ёо. Гэ оюун баяр. Нас. 21. Хоч. 65. Жара таадаг. Хүлэн зөвшөөрч гинөө. За хүм мэдээж өөр хооч хүлэн зөвшөөрдгөө гашуу юу байдیں۔ За суу суу. Дараагийнх нь. Зоригтой басый. За хурцаа. За тийм ээ тийм. Эхлээ хочийн багшаа бичлэгт мөхрүүлээд хий. Би хурцаагаас нэг масуух гэсэн юм. За байж эхлээ нас хүмүүс хочоо хилээд хий. Тэр чинь өөр дээр байж байгаа шүү. За ой, унаач зүгээр юу ядуу яах юм бэ? Юм хэлэхэд ингэж байгаа байхгүй. Өөрийгөө эхлээ танилцуулж явуучи. За, гаан хуйгийн хурц гэрэл, одоо 21 настай. А тэгээ. Тэгээд орчихо. Хоч гэх юм бол айгүй хэцүү л дээ. Тэгээд баг 10 хоронд бол багтахгүй амир. За, зүгээр өөр. Хамгийн сүүлийн хоч. Угаасаа хоч мөхрүүлэх гэж байгаа бүгдийг хэл. Хой, байчи. Хой. Наа чи нэг лооцом ооцом болчиход байна шүү дээ. Бэж өөрөө хилгэлтээ. За яагаад энэ бол яагаад тэгж хэлсэн юм бэ? Хүнд ямар ч хэлсэн. Би яах вэ? Яа явчих юм бэ? Хүлэн зөвшөөрөх байгаа. Яг би хочоод байгаа ер нь хүлэн зөвшөөрөх байгаа. За номер 1 янка 2-т нь. Жунам. Жунам гэдэг үү? За жунам. Жунам. Шатсангэр. Загана. Шатсангэр. Шатсангэр. За шатсангэр. Хин үлээ гооч юм гэж. Дагана. Хоч нэрлэх юм бол айгүй би сая үчгтэр үрчүүлээ чигчих мэгчих юм. Үрчгтэр муржгтэр айгүй сонь сонь хоч аваадсан. Одоо бол өндрөө гээд нэр авчлаа шүү дээ тий. Тэгээд дээр нь бас матар затар чиг шиг. За баярлалаа. Хоч бол ер нь ингээд хилээдээ бол дуусахгүй юм байна. Асуулт байна уу? Гарцаараа байгаад ингээд. Хөгжөөнд дэмжих шүү дээ асуулт байна уу? Би нэг асуулт. Кадр дийлгүй. Би жоохон тариф сонирхолтойхгүй. Оо амар хямдхан ш нь надад. Өгөө байж байгаа. Үч юм уу, дч юм уу гэдэг хамаагүй байх юм шиг. За орхи. Хөөе. Ийм асуулт биш заа юу. Тэгээ тохирдог байхгүй юу? За тэгээ тэрнээс гадна. Би хурцаад нэг санал хэлэх гэсэн. Хурцаач ир утсаа тэр нөө нэг автомат харуулчих солино байгаа. Байна. Юу тавтай өшөө сонсчих. Болохгүй шүү дээ. Танд юугаар туслах вэ? Тусалхам тодорхой юм шиг юм байна. За орхийн нэг хүн дээр ингэж удаа утахгүй шүү. Хөөе. За асуултаа жоохон. За суу дараагийнх нь. Суу. Жаргалаа. За за. Бас. Нэр. Жаргалаа. Тэгээ өөр өөртөө ярил л та би асуугаад амар хэцүү шүү. Хин гэдгийг. Хиний хин бэ? Бид хоёр юм. Нахад. Настав ээ. Ой, бусдыгаа хүндэлт сурыг тэхүү. Зохиогч нь байхгүй. Бусдыгаа хүндэлт сурыг сайхан яриулъя, тийм ээ? Ой. Бусдыгаа хүндэлт сурыг заа юу? Өөрөө наа чинь нэр ус насаа хэлчихин, тийм ээ? Бусдыгаа хүндэлт сурыг аман халсан хүн нууц юмаа ярьдаг байхгүй. За. За энэ 10 сар 21 байна. Одоохондоо 20 настай байна. Тэгэл болоод. Хоч. Хоч. Бэлцүүхэ. Бас 2 3 олж байгаа шүү дээ. Өш одоо 1 минутын бичлэг байна. Доороос хальс авчирдаг байж яах вэ? Нэг нь гүгэд. Жороо татдаг. Гэр. Ганаа гүйтээ. Манай гас. Гүү ганаа гүйхгүй шүү дээ. Нүгөө ч дамжаа дамжаа. За жаргалан дуусах чи хөөе. За. Хөөе хочоо хилээч чи. Босоо чи. Өөрө хилээ чи. 2 3 байгаа гэсэн шүү дээ. Батранч дуусах чи нүгөө. Хамгийн гоё нь. За бэлцүүх. Өөр байхгүй юм уу? Хамгийн гоё хочоо хилж шүү дээ.
Тарайдаг үү? Ой, хоолны цаг хизээ. Хоёроос. Одоо хэд болчихно? 1. Одоо 1 цаг 5 минут. Пятко, батарей нь дуусчихна ярах уу? Ийм. Одоо дуусчих шүү. Тэгээ дараад нь. Дараагийн халаа шүү. За за. Энэ одоо унтарлаа дохио гэдэг. Тэгээд дараа нь уулзъя, жаргалан дээр төгссөн.